Алс баруун хязгаар цэнхэр тэнгэрийн орон Ус аймгийн Завхан сумын түүхт 100 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Цэцэн сартуул дөрвдийн үрс завханчууд түүхтэйгоо эв нэгдэл, оюун санаа, бүтээл үйлсээрээ нэгдэж тэмдэглэх Завхан 100 цагаан сарын золголт оройн шоу арга хэмжээндээ хүрэлцэн ирэхийг урьж байна. Тус арга хэмжээнд хөтлөгч Намар намартан найрын дуу намдаж үзээгүй. Дуучин Банзрагч Нарангэрэл Нэг цэнхэр дэлхий миний Монгол хан театрын жүжигчид Чингис хаан хамтлагийн дуучин Жаргалсайхан Онот продакшн дуучин Эрка Джейсон Исан Үүзи Одоо бодоход чи надад хайр харуулаа. Халиун Гүн дайз хамтлагийн бүжигчид оролцсноо. Нутгийн зон олон Ахмад буурал залуус та бүхнийг 2025 оны 3 дугаар сарын 15-ны 12 болон 17 цагуудад Astoria Event Hall-д хүрэлцэн ирэхийг урьж байна. Зохион байгуулагч Увс аймгийн Завхан сумын засаг даргын тамгын газар, Улаанбаатар хот дахь нутгийн зөвлөл, холбоо барих утас 99 10 99 42 99 47 29.